Манай хоёр хүүхдэд тоглох гоё юм шинэв. Стоп гоё. Энэ нөгөө хөдөлдөг юм дээр явах гэхээр айгаад ийм юм шиг. Тэгээд үсэрдэг юм дээр тоглосон ч ээж ээж гээл унаад ах юм. Сонио. Тэгтээ зоригтой үсрээд байгаа зүйтэй манай хүү тий. Ингээл унаад. Дангаар болохоор миний хүү айгуун мундаг үсэрдэг тий. Хоёр хүнтэй. Би ингээ алхаал амар дүрсгөө болохоор үсэрч мүсрээл алхаж алхаал тастаа нэр их хэцээс тэгэлгүй ядیں۔ Марагч та нарыг ашти хамгийн дуртай тоглоомыг мэдлээ. Ашид трансформерсоро тоглох дуртай тий роботоро. Тий. Ашид сая төрсөн өдрөө 5 роботтой олсон. Тэрнгээрээ тоглох дуртай. Ян зур болгоол, машин болгоол, эсвэл хүн болгоол. Тэгээд тоглох дуртай. Ашта нэрийн төрсөн өдрөө чи 5 робот авсан штэ тий. Чи тэр роботтой нэр өгсөн үү? Automus Pranks гэх нэртэй өөрөө. Өөртөө юу? Ааха. Ямар бомбер бий. Бомбер. Ямар инээчтэй нэртэй юм бэ зарим нь тий. Нэрэн таашти хамгийн дуртай хоолыг мэдхөө. За манай ашид чи удаатай шүлэн дэх дуртай. Тийм үү. Би ч гэсэн тэр дуртай шүү. Харин. Бас удаатай хуурган дуртай. Бас бантан дуртай тий. Мэдхөө. Би удаа орсон бүх юмны дуртай. Тийм үү. Ашидас адилхан. Удаан дайгуу дуртай шүү. Заримдаа нэг кимбаптай удаа зүгээр ангаар нь мэдчих. Хайртай амар гоё шүү дээ. Тэгтээ таны дуртай хоол ямар хоол вэ? Та гэр бүлийнхэндээ ямар хоол илүү их хийж өгдөг вэ? Их чинь ер нь хуурах хэдэг. Их чинь болохоор өөрө шүлтэй хоол дуртай. Гэтэ манай нөхөр ашид аами бүгдээр ихэвчлэн ер нь хуурган дуртай байхгүй юу? Таны хоол хийж явах чинь ашид тусалдаг уу? Ашид тусалдаг. Яг хүмүүс арилгана. Гурил илдэж өгдөг юм. Бууз их үед заримдаа. Заримдаа их ч тус болох дурггүй. Ягаад гэвэл дараа ихтэй. Муу хоолох гэдэг. Би заримдаа гурил зураал илдээл тэгэл хүмүүс арилгаж өгдөг. Бас хүмүүс гэрчиж зарим. Сайн байна тий. Гэр бүл чи хөвчлөлтийн явдал тохиолдсон уу? Тэрнээс нэгэн зүйлийг бид нарт яриад өгөөч. Тэгээ зашид бүр жоохон байсан санд юм аа. А нөгөө ээжээгээ сүгөө хөгч байгаа. Тэгээ өөрөө хөгчөөсөн хэрнээ ашид унгцсан байхгүй юу?
Тэгсэн чинь хий өнгөч байгаа гайхаад ингээ эргэж хараад хүн хайгаад ирсэн юм аахгүй. Тэгэхээр 5 сартай жоохон байсан. Тэр надад айгүй инээдтэй хөвчлөлтэй байсан. Ямар инээдтэй. Чиний хамгийн дуртай дуу чи ямар дуу вэ? Чи надад дуулж өгөөч. Бэтхан сэнс ганцаараа эргэж чадгүй шүү. Сайдах гэдэг нэстэйгаа уурзах хэрэгтэй шүү. Үн шиг бид нэр ганцаараа амьдрэж чадгүй шүү. Бидний найд Есүстэй уурзах хэрэгтэй шүү. Гүнгэлсэн нэш мэн болсоч хүгжилсэн надахаа эргэн үргэлсэн надахаа нэш мэн болсоч хүгжилсэн надахаа эргэн Ста гойдо шүү тэ энэ дөө. Чи нэрээ там бол ямар мэрэгчлээ олох юм? Би юу? Зохион бүтээгч болохыг хүсдэг. Юуны янз бүрийн роб зохион бүтээгч эсвэл янз эсвэл юуны янз бүрийн юм засахгүй юу? Зохион бүтээгч чинь заримдаа юм засч чаддаг шүү дээ. Тийм ээ. Бас барилга байшны загвар гаргаж тий. Ааха. Там таасан дээр ихтэй. Тэгвэл гоё болох юм байна гэд боддог тий заримдаа. Ганцаарх номор унж үзэн үү? Үзэн. Хитота урагдах уу? Би бол ганцаараа шогсч үзсэн. Чи ямар тоглоом тоглоно? Би Барби. Аа би тэгэж. Надаа 4 Барбисан хата. Нөгөө тэгээд 4 минь 4 Барби өгсөн. Би нийтдээ 8 Барби дэ болсон. Манай гэрт нэгч Барби байдаггүй шүү дээ. Яага? Манай хоёр хүүтэй болохоор нэгч Барбигаар тоглодгоо. Түл надаа машин, робот. Надаа тийм тоглоом байдаг. Надаа нэр хэрэггүй машин байгаа шүү дээ. Тийм үү? Тийм. Мама! Бадрлаа! Бадрл! Найс! За багшин чамтай нэг ярих хэрэг байна. За. Багшин чамайг сасан хүмүүс эксэсээ төрж өлөөлж байна. Яагаад? Багшин чамайг илүү сайн гэдгийг мэдж байна, илүү чадвартай гэдгийг мэдж байна. Гэхдээ спорт Бардамзан хоёр хизээж тавихгүй. Бардамзантай хүн спорт хийж амт үзүүлэхгүй. Тийм учраас Бардамзангаас хаяа түрээд ир. За юу? Сайн уу? Тэжээ биш. Би тамирын секцэдсэн чөлөөлсөн гэж тагваагш надад хэлсэн. Тэгээд эрэх өдрөлд би тамирын секцэндээ буцаад орох болохоор тэр хүртэл хичээл номоо сайн хичээж хэгэрээ за. За тэгээд мэдгүй чадахгүй юм байл ангийнхнаасаа асуу, багшаасаа асууж болно.